дүүрээ 4 цагт Мюнхнээс гараад одоо 12 цаг 20 минутанд энэ Стелла дель Маре далайн од гэдэг нэртэй далайн эрэг дээр Тосканагийн нэгэн зочд буудалд ирчлээ. Эндээ бид хэд нэг хоноод маргааш усан онгоцоор цаашаага арал руу явах юм. Германд өчтөр 16 градус нийт бороотойсэн энд 26 градус дулаан гойзон хэрэг хөөсөн хөвчлцөө хотел байна. Бид ганцхан энэ хотел нэгэн хоног мөртлөө амар юм аваа гараад ирсэн. Маргааш буцаад цаашаага. Ой сая доор ресепшн дахиж хонх цохиж орж ирээд манай өрөөг нэг юм болохгүй учраас өөр өрөөнд ор гээ. Тэгээ би тэгээ дахиад өөр өрөөнд ороод ирлээ. Яг адилхан юм байна. Бүтцэн нь бол. Ичхүү ямар хоол хийх гэж байгаа юм? Банш хийх гэж юм уу? Оо ямар гоё. За тэгвэл ээжтэй гоё банштай цай. Өндөгтэй банш хийх юм уу? Зөө. Kuchen. Газар дундын тэнгис цаана харагдчихэ. Вау. Манай ирсэн. Амралтын эд үе өнгөрчихсөн болохоор хүн айгу багтай байна. Энэ сандалнууд нь хатаа юм боосоо. Хүн багаас гадна энэ үнэн маш хямдхан болчтой. Тэгээд одоогоор хүн маань сургуулийн насанд хараахан хүрээгүй болохоор тэр үеийг нь ашиглаад бит хоёр дандаа 9 сард арай жоохон сэрүү орцсон хойно бусад хүмүүс амраад дууссан хойно зөрөөд амралтанд явдаг. Ерөнхийдөө зүүн дуусаагүй гоё юм. Германдод намар очсон. Би хаяасан газраа ингээд ийм баг зэрэг одоо жишээлбэл Хорват явахдаа мэдчилгээ баярлаа хооц хайрлахтаа эсвэл тооцоогоо хүсэхтэй ч юм уу энэ жижиг сажиг хэллэгүүдээ дандаа сурдаг. Тэгээд энэ Итали хэлний энийг энэ жил болгонд хэрвээ Итали явахаараа цөнхрүүгээ тэгээд явдаг. Ерөөсөө оттоо сурсан юм байна. Итали өглөөний цай. Капучино. Круассан и дотор болохоор ванильтай крем. Кофег нуулахгүй зураг авна гэж. Та бүгд онцгойгаа бит хэд эрт цаашаага усан онгоц руугаа явах гэж байна. Тэрнгээр явах юм байна. Яа. Эндээс Сардиний арал руу явна 6 цаг. Sardinia Ferry. Шинтайгаа ийшээ орох нь дээ. Ямар том юм бэ? Би бодохдоо нэг юм жижигхэн сар шиг юмар л машинтайгаа явах гэсэн чинь. Итали нөө Комо нуур мөрийн ферри нэг тиймэрхүү байдаг аахгүй жижигхэн хідэн машин ороод зогсчихдаг. Тэгээ өөртөө машины хайжуулсан. Тэгсэн чинь энэ ч бүр айгүй том юм. Ja, Tom. Wo sind hier so eine grüne Menge? За машин парклцаа. Тамуро. Da waren wir mal. Shopping Kitchen. Смирай. Ой, тухтай юм бэ нүү. Мотор нь хөнгөнээ том юм болохоор мэдээж чад тэрнээс бол гайгүй юм. Wi-Fi тань.
family room. Айгуу том юм байна. Усан дээр хөвж байгаа хотел гэсэн үг. Ихтэй хүчж ерөөсө зүгээр суун гэж аахгүй. Амар хөдөлгөөнтэй. Gut geschossen, Timmy. Ээжийнхөө ямар чанга ойлголт юм тий. Одоо энэ дагаан байна тий. Тэгээд энийг яваад Korsika vorbei. Корсикагийн арал. Korsika. Өнгөрөөд тэгээд Olbia. Sardinien. Sardinien. Du machst den Kuchen und du Ego-Stadt nicht. Und nur Wasser. Nicht За энэ нөгөө хөлөг онгоцны ресторанд өдрийн хоол идэхээс сууж байна. Энэ нөгөө брускетта гэдэг Италийн алдартай талхан дээр шарсан талхан дээр тавьсан. Гоё юм минийхөө. Schau hier. Хэцчээл юм. Vorne schon ausgepackt. Пенэ, Hab ich? гамбарини. Wenn ich trinke. Би сам орхонд амар дуртай. Өөр цааш юм уу далайн хоол юусэн идэж чадсан болохоор сам орхонд бол иддэг. Анх бас чаддгүйсэн. Антхопа. Well done. Medium. Хүүхдийн меню гэсэн юм хоол байгаа. Нэг өөрөө хоол идэж. Ээж Монголоос юу авчих вэ гэхээр дандаа тийш авчихдаг байна уу? Дандаа ингэ авчих. Ингээд гоё усны ажил сууж байна. За бид нэр 6 цаг яваад хүрээд ирлээ. Одоо бүгдээр энэ осон онгоцоо зогсгоор нь машиндаа орж суудаг юм байна. Тэгээд одоо ингээд захаасаа гарч эхэлж байна. Тэр цаана их газар харагдаж байна. Яа бүтэн 6 цаг далай тусан дээр бас юу. Sardinia. Bei der Ambulanz waren die grün. За манай апах мó ямар хол юм бэ Sardinia арал чинь. Айгу халуун байна. Энэ айгу гоё юм дэлхийн яваа. Би дэлхийд амар хайртай. Тэгээд энэ газар руу эренгүүд л ерөөсөө урдаас дэлхийнүүд л ухтаад байна. Дэлхийний хөшөөцөө, дэлхийний зурагтай. Энэ унтлагын өрөө. Das sind die anderen. Унтлагын өрөөний юм бэ? Das sind die anderen. Хүрэх. Цонхоор ингэж харагддаг. Шүршүүр нь иймэрхүү юм байна. Гадаа террасыг тавиараа суугаад. Вау. Энд ч шумуултай юм шиг байна. Сая ийшээ гарах хооронд л хазуулчлаа. Ийшээгээ ингээд шууд далаа харагдчихээн. Тэр цаана хартаа тэнд харагдчихээн үзэнхэр далаа харагдчихээн. Энэ хөөх юм бэ. Бас
бусад апартментууд нь болохоор ингээд ишээгээ хөшүүдтэй энэ алоэ вера штэ зунаас мөн үү. За ингээд тийм юм гоё үзтэй ийм гоё хонглох өстэй хүрээд ирлээ. Тэгээд амар ядарч хүүгээ орой хоолыг өгчөөд тэгээд унтаж амраад хэдүүлээ маргааш уулзцгаая. Сайхан амраарай. Buonanotte. Bye bye. Маргааш уулзцгаая. Сардиний арлаас өглөөний минь төргий. Ингээд энэчнээ би тэгээд 10 хоног гоё тухтаа байна. Тэгээд хоол нь манай хүн серфинг хийхгээ баярлаадсан чи ямар салхи байхгүй амар намуухан чимээгүй амар дулаахан байна. Бодлооны хувцастай. Богинохон ийм шорттой гэхэд 20 градус гадаа бараг халууцж байна. Айгуу гоё юм. Эдний өрөөнийхөө юмнууд нь айгуу хөөрхөн хартаа. Ингээд өнцөг булан бүр дээрээ юм хөөрхөн зураг зурцсан. Тэгээд айгуу тийм детайл билүүл хөшгөн дээрээ бас ингээд юм хосороо. Тэгээд энэ орон айгуу хөөрхөн хартаа эндээ юм дэлфинтэй. Өчтөр манай хүү энийг ээж хүү хоёр гэсэн аав нь яс гэж аав ажилдаа явцсан. Тэгээд энэ дээр ийм зураг. Энэ зургийг болохоор манай хүү харчаад энэ нь болохоор мама гэсэн. Тэгээд энэ аав энийг болохоор чингүүн тэгээд энэ дөрөв нь болохоор дөрөв их чинь гэсэн штеп бурхан минь. Йоо. Дөрөв их жахтай авах тийм. Зүгээр ламп нь гэхэд дээрээ ингээд юм гоё ханан дээр ингээд зурцсан. Тийм гоё юм детайл айгуу юутай. Айгуу сайтай. Энэ хувцсны шкафанд нь би ингээд палажнуудаа үлгцэн. Газ хурж ирээ үлгчгөр нөгөө өмсгөд амаар эндүүдч мэнддэггүй. Гэхдээ эндүүг аваад ирсэн л те. Энэ айгуу инээдтэй. Та нар энэ зургийг таньж гин үү? Мөний агаад те. Мөнигийн зургийг копи. Клод Мони. Үгчлээ. Ингээд. За энэ надаа ингээд өнцөг булан дээрээ хан дээрээ ингээд юм гоё хүрээтэй. Айгуу тийм детайл айгуу сайтай бүр ингээд стилээсээ хийсэн дийдэн. Айгуу хөөрхөн. Тэгээд энэ ингээд айгуу хөөрхөн тэг юм хосолсон. Ийм гоё. Ийм детайл юм уу маа ингэж бодолцож хийсэн. Ийм ба хүмүүс агаад. Өчтөр орой шумуул ихтэйсэн болохоор юу хамаг цонхоо хаагаад дээдлийн сэнсийг асаасан. Энийг тэгээд одоо ярина шумуул байхгүй гоё. За энэ манай Winter Village-ний reception. Wunderbar. Danke. Reception. Орой ирэхэд 26 байсан. Өнөөдөр дахин бүр хантан. 3 hours.
бич болсон тийм. Далайн ягаас. За хүүхдэгийн хотны үеэр дэм зардаад хотныхоо явж чадсангүй. Латте макиато. Ингээ хот эзэн тоглоомтойгоо хамт тоглоом. Энэ Windsor Village-ийн жижиг байшингуудтай. Энийгээ хүслөө тэгээд далайн эрэгтэй ойрхон серфингнүүдөө бүгдийг далайн эрэг дээр тавьчихдаг. Амар өдөр болгоо иш тийш нь зүгээд байхгүй. Сардиний арал дээр ингэж харагдаж байна. Оройтой харамсалтай нь жоохон шумуултай юм байна. Өдөр их гоё эсэ.